За Photoshop програм дээр гаднаас ямар нэгэн файл зураг дуудаж оруулж ирэхдээ дараах арга замуудаар оруулж ирнэ. За эхнийх нь болохоор файл зэс рүү ороод open гээд энэ гарын дээрс Ctrl O дараад оруулж болно. За ингээд зургаа сонгоод open дараад ингээд орж ирнэ. За ингэж орсон тохиолдолд таны нэгдэж байгаа зураг чинь энэ чинь шинэ tab болж орж ирж байгааг анхаарах хэрэгтэй. За хэрвээ энэ чинь үүсгэсэн цагаан цаасан дээр зургаа оруулж ирэх шаардлагатай болвол файл зэс рүү ороод place энэ командыг дараад за зургаа сонгоод place командаар бол таны цагаан цаасан дээр зураг чинь ингэж орж ирнэ гэсэн үг. За энэс гадна шууд фолдероос бас чирж оруулж ирж болно. Зургаа шууд сонгоод чирээд програмаа нээгээд за яг энэ програмынхаа саарл хэсэг дээр ингээд тавьвал тохион зураг чинь энэ тусдаа tab болж орж ирнэ. Хэрвээ чирээд яг цагаан цаасан дээр давхардуулаад тавьвал яг таны зурган дээр ингэж давхардаж орж ирнэ гэсэн үг. За энэгээрээ бас ийм ялгаатай байгаа. За мөн бас нэг ийм аргаар оруулж ирж болно. Файлтраа нэгээд оруулах зургаа маус хоёроо дараад за энэс шууд энэ open with сонголтыг сонгоод за энэс ямар програм дээр нээж өгөх вэ гэдэг сонголтоос нь Photoshop програмаа заадаг бол зурагч юм ингээд Photoshop дээр нэгнэ. За ер нь бол ихэвчлэн саяны энэ 3 аргыг ашиглаж зургуудаа дуудаж оруулж ирдэг байгаа. За ингээд орж ирсэн зургууд маань бол ингээд тусдаа ингээд 3 tab болоод орж ирсэн байна. Эдгээр табуудаа нэгэн зэрэг харахыг хүсвэл Windows руу ороод за энэс энэ 3 зураг байгаа учраас энэ сонголтыг сонгоод өгвөл эднээс энэ зураг маань гурлаа ингээд зэрэгцээд ингээд харагдана гэсэн. За тэгээд энэс энэ ашиглахгүй зургнуудаа гаргахыг бол табн дээр ч байгаа энэ жижигхэн хэрэгс тэмдэг дээр дараад ингээд гаргаж болно. Нэг бол шууд гарын дээрс Ctrl W гэдээ дарж болно. За ингээд файлж гараад нэг зурагтай болтлоо гэсэн. За энэ үлдсэн зурган дээр нэг жижигхэн хэмжээний өөрчлөлт хийгээд үзье. Текст төлөө авч жагаад яа ингээд нэг текст бичлээ. За яг энийг энэ өөрчлөлттэй чигээр нь хана зураг хадгалахдаа файл зэс рүү ороод за энэ save команд дарна. За save команд дарахаар энэ файлын өргөтгөл маань болохоор зургийн хэлбэртэй шиг Photoshop-ын файл болоод энэ өөрөө автоматар өргөдөж байна. Яагаад энэ ингэж байгаа вэ гэхээр би сая зурган дээр текст бичээд өөрчлөлт оруулсан байгаа учраас одоо 2 layerтэйгээ цуг хадгалахдаггүй гэж энэ асууж байна. За хэрвээ би Photoshop-ын файлаар нь биш зураг болгож хадгалах хүсэлтэй байгаа бол хэл рүү орж байгаад энэ JPG сонголтыг сонгоод өгнө. За тэгээд нэрээ өгөөд файлаа хадгалахад за энэ ингээд хадгалагдсан байна.